Сайн байцгаана уу, үзэгчдээ. Өрийн дэвтэр үндэсний влог маань энэ цаг мөчид эхлэхэд бэлэн болсон байна. За. За, өрийн дэвтэр үндэсний влог эхлэхэд бэлэн болсон байна. Бам бам бам. Аа ёо, таны Өнөөдрийн оргил дэвтэр влог одоо яг цайны цагийн оргил цагаар одоо Юна рестораны 19 Хаан сарын одоо Юнагийн гигэ хоймор гэх юм уу те. Яа. Хөтлөгч бидний ихний. Үг бүх юм нэг гигэ хамар. Яг энэ цаг мөчтөр. Юнагийн гигэ хоймортой гэх юм Яг уу. морин цагт гигэ хамарт нь одоо За, тэгээд урилгыг хүлээж авч ирсэн одоо хоёр инфлюенсер та хоёртаа баярлалаа. Шагаа боноор ямар production гэж явж байна? Амбу production та ахаа байна. Амбу production гэдэг. Яг л нөө Анхаа буйна. Вандебо гэдэг. Яг бэ гэдэг. Амбо. Амбу анхаа буйна. Анхаа буйна гэдэг. За, сонин сайхан сүүлийн үеийн уран бүтээл Доолжийн ажиллагаа Оо, гой гой. би төгчгсөн. Next Cinema Media Cinema Next Гаргаараа Show тавьсан. Media. Аппликейшнаар гаргаад. Амар үзээтэй байна. Тэгээс энэ хоёрын одоо хэд кино юм бэ? Энэ бол яг Амбу production-ы анхны уран бүтээл гэж явж байгаа шүү дээ. Амбу production гэж тамга тэмдэг авснаас хойших. Тий, одоо Амбу production тамгаач арай аваагүй. Тэмдэглэсэн байгаа Ав баяраа. ав ой. Одоо хэд нэг амбу гараад ирнэ шүү. Данс байхгүй би тэр юм билээр авна гэж бодож байгаа. За, тэгээ одоо яг албан ёсны өөрсдийн production-ы нэрийн одоо анхны одоо зарлан тунхаг болсон одоо бүтээл те. Өрнөө их ажлын онжил байлаа. Хөдөлгөөн орж ирээд. Зүгээр ярьж чадахгүй. 1 сар гараад 1 сар гэдэг юм байгаа маа. 2 сараас гайгүй болчихдөг юм аа. 1 сар тэр нэгт баргийн хэмээг л судалдаж авчих гээл бас те. Тийм. Үгүй, энэ шил зүгээрээс цаанаас ингэж жоохон ухаантай. Хин буйнаас айгүй муухай тийм саагу. Сая би ярьлаа. Мэд хаана явна гэдэгс чинь. Оо, энэ доор машин тавихгүй, би машин авчихсан шүү дээ, ойлгож гинөө гэж. Зүгээр амар. Тэрийг зүгээр машин авсан юм аа гэд хэлж болохгүй те, ойлгож гин үү? Айгүй тийм дээрээс. За, тэгээ өрийн дэвтэрийн зочдын битээр ингэдэг байхгүй. Ерөнхийдөө энэ цаг үед бас тийм хэн бас ингээд уран бүтээлээрээ бас ялгарч гарч ирж байна. Тэгээд бас энэ цаг үед бас хэн бас их мөнгөтэй байна гэж энэ мөнгөтэйг нь харж ээж бас нэвтрүүлэгтээ оролдог байж байгаа. Тэгээд мэдээж хэрэг одоо дундуур нь ганц нэг тэмцээн явуулаа. Тэгээд ялагдсан өр дарна. За, тэгээд өр дарахаас эхлээд төрүүлээд ер нь багнаас хаана өнгөрөө, манай хоёрын багнаас хаана өнгөрөө, өр шир байв уу? Өрийн дэвтрийн соёл ер нь байжсан, үйлчлүүлжсэн соёл одоо тий. Байлгүй байх тийм ч үү. Одоо ч байх хэрэгтэй. Одоо ч байгаа шүү дээ. Би ч одоо жижиг ахт ч хийд юм бэ. Гэхдээ тийм өөр Одоо биш. ер нь нэг сар гарны дарнаас нэг өрийн дэвтэргүй очих гол юм гэдэг. Ерөнхийдөө анги зовчих гэдэг. Яг юу яалаа хаа. За. Аа. Сайхан нүдэ олсон гоё нэвтрүүлэг өнөө. Аа, мөнгөтэй гэж. Мөнгөтэйг нь чарж, өртөөг нь чарж. Яг л зөв хүмүүсээ оруулж. Тэгээ энэ удаагийн нэвтрүүлгийн болохоор бид нар хайртай бүхэндээ Юна ресторанаас одоо хүргэж байгаа. Эдгээр бүх дугааруудыг Юна дээр бичгээр болсон. Тэгээ та хоёртой Мүний али хоол идэхээс өмнө 2 сая эстэй. Тэр бум 2 тэрбум одоо ашигтай бактеритай. Тэ. Тэгээ хоолны өмнө нэг нэг уучхад маш гоно хоол идэхэд ходоодыг бэлдэж өгдөг гэх юм уу да. За. Нэгийг л задлж те. Нөгөө хоёрыг аваа явчих. Бүтнээр нь. Задлааг байгаа дээр нь тэ. Буйнаа бол одоо увсаас увсын сериож байгаа үстэй. Ангуучтай. Увсын Аа, бас биш. Өш өш. Надад ч бас ингэ цоолдог юм байгаа. Амараа энэ дүүх гэж байгаа юм шиг загнуулах юм. Биш, 10 жилийн тэнд төгсчөөд ирсэн үү? Аа, би 9 дугаар анги сумандаа төгсөөд шууд нааш явсан шүү дээ. За. Анхаа. Би чинь ерөөсөө л юу штэ. Би нэг хувьдаа нэг амтай ам дээр өссөн. Магасын ам гэдэг. Магас юм. Магасын амаа. Тэ, наран тулын. Наран туулын. Одоо өрийн дэвтрийн тогтолцоо ямар байв? Овс аймагт ямар байв? Одоо Мангасын амны ойр хавьд ямар шүү байв? Өрийн дэвтэр би бол яг нэг сумандаа л өр мөртэй байгаагүй. Яг оюутан болж орж ирж замбрааг. Суйсийн тойрсон тэр төснүүдийг бол Тий, замбраагүй сүултээ тэгэл. Хин анхаа бол юу асан юм бэ те? Тэр хавцаа бол баг ийм нөгөө 8 арилжаан дунд гайгүй байсан юм бэ те? Ер нь бол гайгүй. Юмыг Яг наасан цааш нөгөө нэг өндөг зардаг. За. Өндгөө ширээн доогуур, бильярдын ширээн доогуур хийгээд мөрөөдөө тоглоод нэг ганц нэг өдрийн үр шир бол байна. Бас бильярдны тийм мөрөөдөл тоглоом уу? Тий. Аа. Ер нь бол дэлгүүр мэлгүүр тийм үр байгаа. Манай ээж нөгөө нэг өрөнд айгүй их дургу, зээл мэлэнд айгүй их дургу. Ааха. Яг л нөгөө нэг бэлэн мөнгөөр ангидаг. Тэгэхээр хувьдаа л би ч одоо суйс мөст ороод бас өр шир байна. Гэтэ Гэхдээ нөгөө нэг бас ээжээ суулгасан цаа юм уу? Нэг удаадгүй нэг юм. Нэг хоёрын л зайтай. Нэг 2 хоногийн л зайтай. Тэгээ бол оюутан болоод бол бас овоо хөслөсөн мэт тий. Үрийн систем болоод тий. Одоо манай үе чинь, манай яг үе шүү дээ. За. Манай үе чинь бол одоо яг тэр соёлын хажуудлын кулинарыг дампууруулсан шүү дээ. Кулинар дампуурсан учраас манай ангиас манай ангиас шүү дээ. 3 удаа дампуурсан. Тэгээд бүр нэг ч биш. Нэг ч биш бүр. Эхлээд хоёр дахь дампууралтан дээр юу яасан шүү дээ. Тагтаа чинь бүр өөрөө төлж чадахгүй, манай тагтаа чинь. За. Өөрөө төлж чадахгүй дээ, хоньны хаагаар нэг хоньны гудуузаар төлж чаддаг тий. Тагтаагийн ах нь мах ингээд оруулж ир зараа явж исэн юм байна л да. Нөгөө гуанснуудад ингээд өгдөг. Тэгээд тагтаа өртөө бас тараад ах нь хамгийн өндөр өртөө. Махаар хаасна. Махаар гудуузаар хаасан. Тийм нэг яриа байдаг шүү те. Ах нь ирж чаавас хөдөмнөөс ирж махаар өрийн өртөө бас дарч. тараад тий. Тэр бол яг вэ, тэгэл төлсөн бас яаж хийж байгаа л төсөгт амар байсан. Тэгээ киниш Гэхдээ бол оюутан байхыг бас хөтөлгөө хийдэг, бас үзээтэй байсан мэт тий. А, байгаагүй. Яг бас яг өртөө үед бол байгаагүй. Тий. Төгсөөд Өрнөөс яаж гарах уу гэж бодсон тэр өдөр бол хөтлөөл гэж бодож эхэлсэн дээ гэдэг. 3 дугаар курсээс би хойш. тэгээд сая энэ жил анхныхаа хөтөлбөрийг хийж үзлээ. Харин чи хөтөлбөрийн ертөнцөөр орж ирсэн гинэ тий. Зоригтойгоор, маш зоригтойгоор орсон. Тэр байгууллагууд маань уучлаарай нам. Та бүхэн шам. Ахнаа өөр хүнийг тийм л хүчтэй болгож. За, тэгээд ямар ч сайхан хоолчээ. Манай Юна рестораны одоо өвлийн меню гарсан байгаа. Cheese dakgalbi. За, тэгээд гоё тоогны шөл ирсэн байх шиг байна тий. Тэгээд Тэгээд Энэ гоё цас шиг гоё юм те. Аа, өвлийн гэсэн чинь цас шиг гоё те. хоол заа, тэгээд дараа нь тэмцээн уралдаанд эхлэе да. За. За. Дандаа л нөгөө дөрөв өдрлийн менюгаар явж ирсэн. Өвлийн меню гэж гарцсан биш үү? Дэмжиг ажиллагч байгууллага Юна Солонгос хоолны сүлжээ ресторан. За, Хөөхөн тэгээд өлмөн зүлмэн явсан юм аа. Ер нь амьдралдаа хамгийн том өрөнд орж ирсэн юмнууд юу вэ? Ее хүүрээ гэтэл. За, одоо энийг ярьчих. Та өрөнд орж ирсэн бол Амар өрөнд оронгоо шахсан шүү хоёлаа. Монгол ганц байдаг боршин дээр аваагүй үст. Эзэн үнэхээр хон шорт байсан. За. Тэр үст нэр үнэхээр амьдралаа хөмрүүлэх байсан. Тэр ингэсэн. Тэр эвгүй. No Rules гэд Өө, энэ кинонд явж байсан. Кинонд явж ирсэн баг. Би тэр гэрлийн багт явж ирсэн баг. Тэгээд төрүүлж очоо нөгөө нэг юм драмын театрын хажуудлын юм коридороор ингээд гэрлийн шонгууд зоогоод тий. тэг ингээд гэрлөө зоогоод бэлэн байж байгаараа гэд нэг дүүгээ дагуулаад бит хоёр төрүүлж очоод нөгөө гэрлэх холболтуудыг хийгээд шонгуудаа ингээд тогтоогоол тэгэл байж тэрнгээр ингээд мангар олон бүрүүснүүд яваад байсан. Тэгсэн дунд нь ганцхан Порше явж байна. За. Тэрэн дээр нь ингээд нөгөө нэг гэрлийн шон маань ингээд дунаад хамрын нэг өм аваа хийсэн байлээ. Тэр чинь ингэсэн юм аа. Тэр гэрлээ тавьчаад нэг юм пүүтгэний хажууд ингээл story үзээ үзсэн чинь ингээл манай Big G, рэпер Big G ингээл за өнөөдөр сайхан өдөр байх чинь удахгүй гоё юм үзүүлнэ аа гэдэг ингээл хаасан бохгүй. За. Тэгээ тэрнээс хойш 25 минутын дараа гэсэн би тэр дээр гэрэл рүү ондгцсан. Би тэр дээр ирсэн. Нөгөө дүү маань Google ороод ирсэн юм шиг. Гэрлийн шон чи ахын машин дээр унтчлаа. Ээ хүү. Жигийн Тэгээ очиж хаасан шиг явах байна. Ах буугаад ирсэн. Чи яах тэгвэл хоншортой л шүү дээ. Үнэхээр хоншортой. Ах буугаад ирсэн. Йоо, ээ бурхан. За, яах уу гээл тэгээ. Яана. Үгүй, харин яах вэ хаа гээл. Тэр ямар юм бэ Тэрийг хараад нөгөө нэг гэрлийн нөгөө нэг Хүний сувц мовцтойгоо явж байгаас нэг юм лээ. Яана хаа. Тэгээ ямар кинонд яваа маа гээд. Аа, энэ Өө ая production. Аа, нөө аа production уу. Тийм. Тийм тийм байгаа. Тэр яана. Ах нь ингээд тохироод үлдэх нь ч сайн шин тий. Яас хэцүү юмтэй тэгээд за чи дайлуу дугаараа өгөөдөх. Тийм. Чи алга болчихоо. Гээгүй аха, намайг таних штэ, жижигах мжигах бүгдээрээ мэднэ аха гэх. За, тэгээд холбогдсон. Энэ одоо тэгээ Вьетнам дээр ордгоо штэ миний дөө. Тэгээд боршин Яг боршин дээр л ордог штэ. Гол харах. Тэгэл ах гэх. Тэгэл Тэгэл хөх дэлхийн хөмрөг шиг. хөмрөкс тэгэл Төгсөө төгсөөл. өө аяха цалиг аваад үрээд идсэн. Тэр бол гэхдээ ер нь үнэн дүнгээр ер нь багцаалсан хоёр. Өө, мэдгүй, тэр бол нэлэг гүнзгий орсон шүү. Тэр амар явчаад буцаж яваа. Явчаад буцаж холбогдсон Чи холбогдоогүй. Холбогдоогүй. Тэгээд за Тэгээ дараа нөгөө нэг дуулгахтай нэг таарсан гэсэн. Нэг дэв юм болсон шүү гээл тэгэл. За, хоёр дүүг нэг удаадаа гээл те. Аа, дуу тэгж хэлээл. Та бол нэрээ үнэхээр би энэгээр дамжуул ярьж тээ. Үнэхээр гой хүн байлээ шүү. Жудаг байлээ шүү. Би бас үгээ бэлдээд байсан. Тий. За, нэг л өдөр залгана, одоо над руу залгад юу гэж хэлэх вэ? Тэгэл тэгээд бодчихсон. Нэг нэвтрүүлэгт орсон. Би тэр хэсгийг бас үзчихсэн байхгүй. За. Яг нөгөө нэг 20 мянган төгрөгөөр очиж дуулаа. Тийм ч үе байлаа. Аа, Тэгээ амьдрал за. тийм л хэцүү байлаа. Тэр үеэс нь ахуулаад ингээл. Бид бүхэн бүгдээрээ хичээж байгаа шүү. Энэ тэрэг бас үзээд айгүй гоё санагд. Яг тиймэрхүү юм бодоо. Тиймэрхүү За та нэг тэгж хэлжсэн шүү дээ. Дүүнер нь яг л тийм амьдралынхаа тэр үедэрээ явж байгаа шүү. Өргөдүүлэх тактик. Тийм. Тэгж ярина. Одоо тэгж л хэдий да өмнөө л хэдий та яста. Очиж уулзаад одоо ахаа яах вэ гээл ямар ч л байсан те зугтаж алгуулах ч бол муухай шүү. Тийм шүү дээ, тий. Очоод уулзаад үнэн байдлаа хэлээд ахаа ийм байд юм аа ингээд байд юм аа. Яах вэ гээ те. Тэгж хэдий гэж бодож байгаа юм чи. Тэг үнэхээр ярьдаг шиг үнэхээр нэрэ гоё мужик. Яг тэр үед ойлгосон яалч. Супер супер. За жи ах тэгвэл Тэгэл гоё юм аа. Яа, амар өрөнд орох үе чи. Амар өрөнд. Жи ах тэгвэл амар юу асан бэ те. Нэг харж үзсэн юм байна те. Амар харж үзсэн. Дараа боломж олцсон гэдэг бол дараас дахад нэг Хоёр л одоо ирээд нэг юмд зурганд нь ороод өгч юм уу эсвэл юм хүм хөтлөөд өг гэвэл зүгээр дуугүй л байх нь шүү те. Очоод толгойг үнсээд. миний ах гэх. Гэлээ. Тэгээ нэр үнэхээр очин яа. Хэрвээ одоо нэр хэрвээ тэр одоо тэр яг боршоогоор үнлүүлээд тэр мөнгөнд дүн гарсан Амар бол амар тий. тэр энэ салбараас бол болцсон. Саяхан л Өдий дайны амжилттай явахгүй. Өдөө тань амжилтгүй магадгүй ахын маань ташуур байсан юм болоо гэж би бодож байгаа. Чи яхын ташуур байгаа тий. Залуу хүмүүс явг. яг нэг хэгцэн Хаа бол хүрээвлээ гэж бодсон юм шиг байгаа. Энд нь саяны ухаад яах вэ? хөдөлгөөгөөр л бараг дуусч байгаа бох та. Өө тэгч чи. Гэхдээ хамгийн амар нэгсэн бох гэсэн. Тэгэл би хөтлөө явж байгаа байхгүй. Тэгэл UP comedy-ийн тайзан дээр хөтлөө явжсэн чинь. Бааж ах байдаг шүү дээ. Бааж ах найз нь зохион байгуулалт явжсэн. Тэв явжсэн чи хөтлөө тест амар юм бас явжсэн чи ороод ирдэг юм да. Тал Чи яах вэ? Хамаг сүнс гараад ирсэн. Өө энэ нөгөө нэг Порше дээр юу нэг нөхөр өстэй гээд хилчихвэ гэж одоо сандраа сайн байна уу гэж. Сайн байна гэдэг тоож байгаа шинж алга гэх юм. Хөө ах ямар Тохиолдол царийг чийжлэг юм биш тий. Тэгвэл цээжсэн байх уу? Яна одоо өрөөд цэцэр гараад гид буцаад их Одоо санаж Аа гэж. 100 хараа ингэсэн бохгүй. А Мирлийн нөгөө кинонд би тоглосон бохгүй. Аа тий штэ. Тий, нөөцгой байдлын кинонд. Тий тий. Тэгээ нөгөө мөг ах дээр ирээд эхнэрдэг хамт эргэж ирээд тэгээд ламаг ингээд юм ярьж байгаа Олцсон. юу вэ гэж. Яг ингээд таньсыг би тэгээд тэрийг хилж гэхээр бас арай түрхчих гэж байгаа шиг. Би бас Тэгээд чимээгүй байж байгаа сайн ахаа гэж чимээгүй байж байгаа тэгэл өнгөрсөн. Гэхдээ ахаас намаагаас орж ирээд байсан. Танийг юм байна тий. Тийм таниагүй тэнд бас нөгөө нэг яг санаад шүү дээ. тухтаач яг ярих юм болдог яг. Яна одоо энэ нэвтрүүлэг гараад тэгээ Буруу юм буцаад аа. гид өрөнд орчихгүй тий. Хоёр дүүхтэй гавайгүй байгаа шүү. Яг бас сайн гавж амжаагүй. Долж ядгаас бас юм аа өгөөгүй байгаа. Одоо ахын хүү охин одоо том болно гэж 28 хин тэр үед дүүн бас гайгүй хүний дайтай болчих. Тэр үедээ дүүндрээсээ юм аваарай. За өнөөдрийн манай Бороо шиг асгарнаа. Улсын ангууч, мангасан амны ангууч. Ортодыг үүддэг чи. Нулимсны хүндээ ханхүү гэдэг. Тэрийг яаж ярьж байгаа юм бэ? Миний тэрийг болооч Тэр чи яг анхны харцаар биш шүү. Дандаа тасгасан тий. Дандаа тассан байсан юм аа. Чи тэгэхээр чи тэгэхээр амар ярьдаг байх юм те юм техник өндөртэй те. Ярианы техник өндөртэй. Өдөс байдаг юм шиг би бас. Хөөш танаа тойрч нэг анги те. Нэг анги шүү. Танаа ангиас танаа ангиас баахан оттой өстэй те. Байгаа шүү дээ одууд тэр чинь. Нөгөө анги бол чирдэг өстэй. Дээрээс бос шүү. Нөгөө ангиас тагтаа өөр юм байгаа. Тагтаа төмрөө өөр аа Өөр анги хоёр хэлдэ хэн байна гэж. Жижи. А нөгөө анги манай нөгөө анги манай үе ер нь бас үдээтэй биш Манай те. үе үе шүү. Танаа анги чинь ингээд анхаа байна. Тий. Жанаа. Жанаа. Тагтаа. Тагтаач нөгөө анги шүү дээ те. Үес. Үе Джерри Немо. Тий, Джерри Джерри Немо, Немо, Минжэ, Мишка, Минжэ. Оо даяа. Адиа. Адиа. Яа. Бүгдээрээ л нэг Бүгдээрээ танхимд амар суугаад хичээл. Манай үе сайн. Шин цагийн фантастик юм биш танаа анги чинь. Ялангуяа хүн шиг л адилхан сураад явж байсан. Хан бид нар чинь Адилхан биш яваад идэв. Биш хууж идчихсэн Та мэт дээ чи. Зоргоохоос азтай те. Яг манай үед нөө нэг ирж юу байсан ш нэгдүгээр үрсдэх нөө урлан дээр дасгал хийл гэж хэлсэн санаж байна. Би тийм шүү дээ. Тийм шүү дээ та тий. Тий. Та 9 сард нэг ирж багш нар сарын ирж. нэгэнд тий. Тэгээ багш нар ирээд Ирээд чи дасгал хийлэхээр болчихсон тий. Жүжигч хүний мөн чанар гэдэг бол та гээд. Нилээ жижигсэн бол. тэгэхэд нэг амар тэнэг байна гүз тэр чинь шүү дээ. Баанч дээр байсан үү? Магадгүй тийм. Та. Тийм. Дараа ангийнхан ирсэн. За тэгэхээр юу чи? За. Тэмцээний эхлэхээс өмнө хоёр дүүдээ бас тийм манай Юнагийн зүгээс. Эрхэм бичих өгчөө тий. А тий наа чин нэгэнд нэг. За. Холив холив бах бэлгээ. Оо үнийн дүн адилхан юм бэ. За тэгээ гоё гэр бүлтэйгээ. Найз нөхдөдөө нэг сайхан ороод үрчлүүлчээрэй заа юм. За, Гоё. 100 Чи манай- 100 эрхийн бичиг. За баяр. За тэгээ Юнада маш их баярлалаа. Тэгээд хоол сайхан амттай байлаа. А хоолны араас мэдээж хэрэг битээр сайхан амттай хоолоор дайлж байгаа. Дараас нь тэмцээнээ явуулдаг байгаа. Тэгээ тэмцээнд нь амжилт хүсье. За. Хожигдвол үр дарна. Хожвол бит хоёр үр дарна. Окей. Угаасаа банк бус өгье гэсэн хэдийн байсан. Тэрэг банк бус өгч. Ийш өгч. Ийш өгч гэдэг байна шүү. За тэгээд хэдлээ ширээгээ зүрлээд тэмцээнд орё төө. За тэгээд Манай За. влогийн хамгийн залуу зочд. Ер нь юм байна шүү. Бодоод Оо, чи тийм байна шүү дээ. Ер нь Тэр нь зочд. хараа бас ингэдэг юм байна. Одоо ингээ өрийн дэвтэр дээр чи ингээд тэмцээн уралдаан болохоор чи ингээ дандаа ах нартай өрсөлдөг. Тэр чи ингээ дандаа дижиталын ах нар, бараа ах, угнаа ах ч юм ингээл дандаа дээшээ өрсөлдөг. Анх удаага дүүнертэй өрсөлдөг. Одоо яг би тэрийг ер нь өөрөөсөө ямар шинжгүй юунууд вэ? Тэр гээд жоохон хэлүүлээ. Тэгээд чи нөгөө нэг юу гэдэг вэ? Бас нөгөө нэг тэ ID үр даруулчихын тулд битэр чи хичээхгүй бол бас болтгоо. Тэгээд энэ одоо бизнес авахгүйдаад нөгөө энэ тэмцээнүүдийг бол C1-ийн зохион байгуулж байгаа шүү. Битэр тэрөөсөө хэлэхгүй байгаа. Тэгээд энэ удаагийн тэмцээн ийм юм байна манайхаа. Тэнцээ нөгөө нэг юм аягнууд өрөө тавьсан байгаа юм байна. Зөвхөн улааны нонжиж оноо аавна. За нэг нь харвна, нэг нь тэнцэнэ өрнө. Нэг нь сумын зөөгөөд өрөөд ингээ явна. Тэгээд 1 минутын хугацаанд онох хэвээр. Үгүй нэг л Нэг л онох. Тий. Гэтэ чи бас тэр улааныг онох гэж бас хэцүү шүү дээ. Тэ? Йоо Чи нөө чи зүгээр хүн алах нь. ёо. Яг гой харж байгаа тайван. За энэ бол бүтэхгүй юм байна уу? Оо жоохон баруун яваа. Ее! Манайхыг онцсон шүү. Манайхыг Хүний юм улааны нөө сум огөр үнэ галзаа. Нэг онцгод л Өө, та яагаад байгаа юм бэ? Өө, би тэгвэл тэр улааныгоо онцвол оноогоо авна шүү дээ. Аа яа яг Биш нэг нь яач. жоохон баруун яваа. Тоо юу. Яг тэр өдрийн хоолны бүр амар их хүнтэй юм. За боёмаа шид мань барай. Үгүй тийм миний ном суманд авчихсан. Аль би нэг үздэг. За би ч үздэг тий. Аль анхаа хальсад нааш за наадхан оноод чи олохгүй нааш. Хотоор байна. За. Тийм бууз. За би хатыг баримж авчих би. Шат ондоо. Чи доош явах үгүй дээш яв. Зоргих яагаад байгаа юм бэ? Чараа онц шүү. Аль буйнаа нэг үздэг мэ. Газ үрч. За чи бас нэг уран овгийн хүн байна. Юу гэрээ? Уран овгийн хүн байна чи бас нэг. Хараа өргөө өвг. Хараа өргөө өвг. Манай ургийн овг уран шүү дээ. Энэ юу болчих вэ? Газ. Биш яа энэ ах айгу сэрэлтэй. Үгүй миний нуум сум өөрөө ингэж байна. Гэтэ өвдөхгүй мэн, орсон чи өвдөхгүй мэн байсан. Дээшээ явах Оо гэдэг. энэ шат аль юм. Дээшээ явах гэдэг юм нүгш. Аль өгч. Доош жоохон доош. Яадаг болсон. Үнэстэй яг ингэ Хотоор. За. Аа. За. Чи мань байж ижил онох гэдэг юм. Аль үү дээ. Яг намайг оноодохдоо чи. Маний нэг хоролдог шүү дээ чи. Гэс. яа яа гэсэн. За нэг үгүй тэгээд араас нь чи орчихсон. Чи сум байна. Чи сум. Хүмүүс хоол идээд идэг. За одоо босгох. За яг энэ шүү байна да. Хармаас дээшээ. Хармаас. За хэлцээч юм. Яа яа. Төгч. За илүү. Би нэг жоохон тоглоод явах. Оо яна Уучлаарай. Нэг нь дончоо. Жохон доош дарс хийгээд. Энэ чи бүр ингэ. Хүрээ. Улаан шүү дээ. Улаан. Сандарсан. Яа. За. Загаас үрчээ. Хорцоо Үгүй биш ээ. байрлаа. Биш та хоёр байрлаа солих юм уу эсвэл зоргоход нааша яваад байна те. Тавира. За үгүй нэг л босч. Ээ. Төгч. Баахан бүтэхгүй хүмүүс. Нөхч шүү. Харсан. Үгүй. Доод тавирын нэг. Үгүй юм уу? Яг саяных юм байна. Буйна мань тачка олцсон шүү. За За. 50 харж байгаа. Яа, сая очсон шүү. Сая очсон шүү. Аа цааш. Яа. За маа. Энэ би л хамдаа. Мач. Сая яг шүү. Сая яг Уушаа хүн юу харсан. Удаан мө. Харсан. Мө. Харсан харсан. Яг шүү. Онц шүү сая. Хүн үгүй гэх гээд байгаа юм ааши тий. За. Одоо дүүнер ороод хожоод явах уу? Тэгээд нумсан харах тэмцээнд хожигдлоо аах. За ямар ч барсангүй аа. Болцсноо. Үгүй дараа тэмцээн байгаа шүү дээ. Тэгээд дараагийн тэмцээн юм байлаа. Энд чи тайлбарч. Дараагийн тэмцээн Готок дээр болно зэ. Готок дээр нэг тэмцээн зохио гэсэн. Тэгээд тэрэн дээр одоо ялагч болвол тэгэл өр дарахгүй ялагдвал тэгээд өөрөө дарна гэсэн үг. За. За. Магадгүй ингэж болно шүү дээ. Ингэж болно. Одоо энэ тэмцээн дээр битээр ялагдсан. Дараагийн тэмцээн дээр тоор ялагдах юм бол тоорын зүгээс нэг айл, битээрийн зүгээс нэг айл ч юм уу. Тий. Ярилцаж болно. Окей. А хэрвээ тоор ялчих юм бол одоо битээр л нэг айлаа дарна л гэсэн үг. Аль болох л орсон зочдороо нэг дагуулчих гэлээ. Тэр чи одоо 40 дугаар юу хийсийг хийх вэ? Санаа сууж байна. 40 дугаар. Биш тэгээд энэ бараахан тэр болохоор ингээд юм гой басай масай тийм гой барай барай дүүнрийгээ ягаад байгаа хахир хүүтэн. Өвөл таарчлаа. Бид нар саам орж болохгүй. Тэмцэн нөө. Ах нар болохоор гой барай марай хийлээсэн шүү дээ. Бидний болохоор гацаа хийсэн дөө. Тэр хүүтэн. За готоо гоёо. Хэр оролт авч цогцсон. Гэтэ би амьдралдаа Манайга Жоко бас асуугаарай за. Жоко Готоноклоос асуугаарай за. Малгай авцгадаг байсан. Тэгвэл дараагийн тэмцээн рүү энэ хүмүүс яг цааны цаг одоо тоолонд орж ийн нэлээд шугчлаа. Олон манд дөрөөс ангалцсан. За явцгаая. Дэмжин ажиллагч байгууллага Юна Солонгос хоолны сүлжээ ресторан. Өрийн дэвтэр үлсийн удааг үргэлжилсээр байна. Өнөөдрийн тэмцээн үргэлжилсээр Амар байна. завгүй. Бабрах яриад байл Яа, гэдэг. энэ кино нэтээсэн. киноны ост хийж ост яваад байгаа. Оостыг нэр хэл болсон. Остыг Эрк ах хийж баб баб Бабра хоёр дуулж байгаа. Хоёр шиг дандаа л юм олон тал хүмүүсээ ярьж байгаа юм шиг. Амар ачаалтай юм аа. Киноны оост одоо Саяхан. саяхан мэт санагдах юм. Саяхан мэт санагдах юм. Урт юм аа. Ер нь энэ амьдралын түүхүүдэд каки унжсэн түүхүүд дандаа энэ эргүү мэргүү юмар унжсан. Энэ амар эртэйгүй. Тийм ээ. Амар юм байна. Ер нь 10 жилээс хойш унаагүй юм байна. 10 жилдээ нэг Биг шоугаар уусч байлаа. Тэ ёо эн чи тэгээ Big Show-оос хойш 2 жил өнгөрч байгаа. Амьдралдаа за энэ бараг хоёр дахь удаа хэсгэнд хоёр дахь удаа миний талбай дээр анх удаа тэр чинь бараг 2010 10 онд л баг. 10 10 онд л үзчихсэн. Оюутан болж орж ирээ. 10 жилдээ л унж исэн юм. Гэхдээ манайсаа 10 жил дунд чинь бас л эвгүй шүү дээ. Эвгүй шүү дээ бас. Ир мөрөө тэ. Хэцүү. Гутаал. Тэр нь дотор гаднаггүй л юмгүй те. Энэ Тэр үе. энэ хит хэртэй байна. Бүр ингэ дотор. Тэмцээн дөрмийг танилцуулъя. За. За хоёр баг байгаа. Хоёр багаас нэг нь энэ нойлын цаа бариад үлдэн. Нэг нь конкретагаа энэ нойлын цыг хөвнө. Хөвж явна. Тэгээ хамгийн эхэлж одоо хөвж дуусгасан ялагч болно. Дундаа тасрна штэ. Тэнгүү дахиад эхнээсээ наашаа ирээд тэр тасарсан хэсгээс аваад явна. Оо тийм үү. Тий. Тэгэхээр тасахгүй тул бас эвтэйх явах хэрэгтэй байгааз. За окей. Тэмцээн дөрөв юм шүү. Анхаар 3 2 1 явсан. Яа! Гуртараа. Холдороо хэд? Холдороо. Ёра. Яваад байгаараа. Манай дуусаа. Манайх шүү. Дууссан шүү сая. Манайх төрүүлсэн. Манайх төрүүлсэн хөө. Сая манайх байхгүй юу? Дууссан юм уу? Манайхаас яг төрүүлээ гарсан тий. Дуусаагүй юм уу? Сая ингэсэн. Зөөр яг шудраг байгуулнаас бас үзэгчид бас хэл ам хийж магадгүй. Нилээ зэрэг дуссан байхгүй юу? За. Тэгэхээр одоо энэ зүгээр зогссон хоёр нь ингээ. Уралч. Уралдаа тэр бол өөрөө буцаж ирээ. За тэгээ. Тэгээд яа идэггүй. Өш ээ андаа. Яв. Явна шүү дээ одоо. Тэр шарыг тойрч өгөөч. Аашаар. Энэ шарыг тойрох юм байна. Хойш чагараа. Аашаар гинүү хаа. Энэ нэг одоо төрдөг шар. Тийг авчиад бүсээр чи. Энэ хоёрыг уу? Биш ээ тэр цаанагаа хоёрыг тойрох юм шүү. За анхаар хоёр харах уу? За. Манайга түлхээд өгөх юм. Байж байгаа та яах гээд байгаа. Өө чи надад судгаа байна шүү дээ. Явж баясаа. Өө наа боёлоо гүйцэхгүй юм шүү. Санаа дандаа санаа. Тойрно шүү боёлоо. Бичлээд байгаа юм аа. Чаддгүй. Аа чадахгүй байна яа. Жоо босоод. Жоо. Яваарай. Яа баясаа чигээ. Уйна. Гүч Яа. За, нэг уран гулгаж тийж бүр зүггүй. Би сая гүүчлээ орно. Эхний тэмцээнд ялагдсан бол хоёр дахь тэмцээнд ялтыг байгуулж чадлаа. За одоо зүгээр ярих юм байна. За яг уу тэмцээнийгээ хайнаг хагалах юм уу? Эсвэл шууд нэг нэг өрөө очиод арах юм уу? За ингэ шууд ах нартай барилчих юм дэр. Барилчих уу? Тийм тэгээд За нэгэнд барилдана. За тэгээ. Сонирхолтой шүү. За тэгэл байр байраа авч. Ай! Самж штэ. Наа чи эвгүй байх шүү мөрзгөө. Амар цаг үетэй байна. Бодтой байгаарай. Энэ чанга. За сайхан төв цэгэлтгээ таараа сайхан. Яваад идэх юм да. За өглөө. Барига зарлаарай. За. За. Амбо пэлми бөхө. Чи тасч. Юу юм бэ? Амбо пэлми бөхө. Тони бөгс көкө. Баясах явууч. Өрийн дэвтрийн үндэсний блогийн Хэрмэл гэрүүгийн. хөтлөгч. За сайхан үнцэн. Ихийг өрөлдөөнийг вэ. Бас гоё 93 наадам болдог юм чи те. Энд гоё. За. Бэлэгтэй одоо за. За. За хоёр бүхтэй амжилт хүсье. Яа, дэмжих гээд байгаа юм уу? Дэм чаваад Унахаас барилдахаас өмнө унах үе те. Интертайм. Барилдахаас өмнө унуул тэгээ тооцох Одоо тий. Өстой буян буян. Аа. За. Одоо наад дээр тиймэрэ. Унахтаа бишээ унахтаа. Буян буян доктор. Яа, би нэг савх гээд байгаа юм шиг. Унах болоод ирэхээр доороо Нэр хийгээд байна. гол нь Хүч байна, бэр байна. Одоо лас өдөр хамаагүй буйнаа. Дүү мүү гэж өрөмдөх юм байхгүй шүү. Байхгүй, Бөхтөр тэр юм байдгүй. Дунгуй штэ буйнаа чи Наа чи намайг канкин дээр барилдах гэж бол чанга шүү. Яа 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 За өөр буйна өрөмд өгч унах төгч шүү. гол нь канкига битгий бод үгүй. Бөхөө л бод. Наад дээр чи механ гэж бол байхгүй. Эвгүй. Эвгүй шүү. Цаа шүү. Яа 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 бас бас нэг нэг хийж штэ манай. оо. ахын юм байна. Бас нэг хийгээд байна манай. оо. Мэхээ чи. Тэр ч гэсэн зовж штэ эн чинь. Давчаасаа гээ санаа зовно гэдэг чинь. Тийм штэ. Хамгийн их зовлон штэ. Сэтгэл зүгээрээ зов. Сэтгэл зүйн зовлон чи хамгийн их зовлон бохгүй. Хамгийн хүнд өгөхгүй. Канкиг болч манай ална л да. Канкиг бол манай эвгүй дээ харин чиг. Амар. Харин өстө канкитэй таарлаа та хоёр. Аа За, тэ. одоо наа чи өөрөө унах чи штэ. Өөрөө өгч штэ. Энэ канкиг өсгийн чингэд бараг. За. За тэр. За За тэр. эвгүй барилдаан болж ийн доо. Эвгүй эвгүй. Энэ олон түүний өмнө битгий их дээрлэх байгаа юм шиг харагдараа үгүй. Муухай шүү. Ах нарыгаа бас муухай. Муухай шүү тий. Газ унгаач. Нэг Бүхэн бүдүү өмсөн. Байдгүй яах вэ байдгүй. Бүдүү өмсөн. Одоо аим сэлээсэн. Байдгүй яах вэ бас. За. Эвгүй эвгүй. За яах вэ яах вэ хоёул одоо бас. Болно болно хоол идчихлээ. Хоол идчихлээ. Тэгээ хоол мол идчихлээ 100,000 төгрөгийн ирэх авлаа. Болоо. Энээс л шунтаад явах. Энээс илүү яах вэ? Шунтаад яах вэ? Хүн чамдаа гоё. Зүгээр барай байж идэг штэ. Ахын хашир туршлага байна. Хий гаргахгүй. Зай гаргахгүй. За гурван тэмцээн болсон хоёрт нь манайх төрүүллээ. Тэглээд. Аа яа. Нэгт нь хоёр дөө төрүүллээ. Тэгээд Хоёр. Ямар ч байсан. амар чанга үетэй бэ. Чанга. Тийм энэ шагаа шиг юм. юм чи. Хөдөө өссөн хөхөд ондоо штэ. Давстад түр. Гутгүй байсан сая хорчлоо те тэр. Чи хотод өссөн хоёр, хонхот өссөн хоёр. Гэгээс бол Тэр чи яг тоосон. Яг хонхор. Хонхот өссөн хоёр хон. багийн үе явдсан даа гэж. Тэр энийгээ марчлаа. За хоёр нэг үзчихэж. За. За тэгээд аль зүг рүү явах зүгээр гэж бодож байна. Одоо хоёр зүгээр дарахаар болоо. Тэгээд тийм шүү. Манай хоёр эртний зүгээр сэтгэл зүйн бэлтгэлтэй байгаараа. Юу вэ гэхээр одоо ингэдэг байхгүй юу? Зоригоо битэр ингээд юу гэн. За тэд их нүүрний тэд их айл гэж хэлнэ. За тэр айл дээр 50 мянга байна уу, 5 мянга байна уу, 500 мянга байна уу хамаагүй штэ. Тэгэл суглагаар тохирсон доо тохирсон. 5 сая байвал одоо тэгэл Өнгөрсөн ороо штэ. чи 5 яах вэ сая ярина. байвал зүгээр залгаа загинчээ. Өр мөрөө өгөл дөө. Их удаан байлгад. Одоо ирж өг гэ тэ. Одоо ирж өг. Бүгдээрээ хамтдаа төлцгөө гэж. За өөрийн дотор үржилсээр байна. Өнөөдрийн зочин амбу. Аа. Та Амбу Ахаа фэйс. чи буйна. зогсож Амбу фэйс би бүх. ахаар Ингээд шийдэл ахаа буйна. Аа. Хайр шиддэг яа нэг нэ чи. Дахиад нэг ард түмний өмнө чи. Одоо нэг гутлгүй танхиг. Намаа унахчихсан нөлөөлгөө чи юу гинэ. Уг нь ингээд хөлийн ингээд ингээд салгацсан бол ингээд канкит хөлж гараад ирж ингээд энэлийнхэн өвдөн дээр ингээд арчвал явчих юм байна. Тэс чи тэр Ийм зураараа. тэр тэнэг бодлоодоо болно гэж бодсон байна. За тэгээ бөндө орцгоё. Өрөө өдрөө нүгэ хараа үзцгээ. Бүжин гэж дэлгүүр байна. Бүжин За сайн байна уу? аа сан байна. Сайхан үлжиж байна уу? Сайн байна уу? За ашиг орлого ариун уу? Та өрийн дотор гэж үзсэн үү? Яас? Үзчихсэн үү? Үзсэн үү? Оо яа. За. За тэгвэл одоо манай энэ удаагийн дугаарт манай энэ хоёр дүү маань орж байгаа. Ахаа буйна та таньж байгаа те? Та сониос долж ажиллагаа тэрэлэр үзсэн үү? Яа! Хажуунаас хааштай л үр төлөөс хойш киногоо реклам. Сөөмөд нэг синемаар гарч байгаа гэдэг хэлсэн шүү дээ. Сөөмөд синема нэг сарын 15-нд эхлээ гараад эхэлсэн шүү байх. Заваар очиж үзээр. За өрөө зүтгэж яваа явах. Хүү тэгнэ. Хараадах уу? Ах бүр бэлдээ тавьсан юм шүү дээ. Юм орж ирээ шууд бичүүлчих. Чи ингээд зээл авах хүмүүс энэ дээр ингээд бичүүлчихээ. Аа нэг зүч хаа. Бичүүлж явснаас төлж явна гэж бодсонгүй. Гарч явна гэж бодсон. За харч баха. За ийм байдаг. За. Өө айдар нь дарцнууд юм байна те. Дарцсан дараагүй. Дараагүй зарим нэг нь бол дарагдсан, зарим нэг нь бол дарагдаагүй явж л. Аха энэ ер нь одоо хэдэн төгрөг эргэлж байна дотор? Наач 7 8 хавцаа. 8 сая юу? Пүү. Сайн зэлж шүү. Тэгээд бид нар маань ер нь итгэлцлийн өрөөнд дээр те. Шаха. Аваад 7 8 гэж байсах 7 8 шатаач хууд. Бүтнээр нэг өдөр. Амбу. Гарснаа. Доолж ажиллаж ашигтай байгаа. Гарснаа зээлж шиг. Одоо эхний сарын орлого ороод ирэхээр ойлгомжтой шүү дээ сайхан. Төлөвч. Тэг төлжээж олно шүү дээ. За тэгвэл ингээ хаа. Эцэс бидэд нөгөө нэг жижигхэн тэмцээн явуулаад манай хоёр дүү ялагдсан юм аа уучлаарай. Тэр төлөхөр болсон. Хоёр дүү маань одоо нэг удаа ч гэсэн одоо та хэд маань төлөхөр болж байгаа. Зочд маань төлөхөр болж байгаа. Тэгээд энэ дээрээс юу ядах вэ? Нэг айлыг сонгож байгаа. За. Тийм. Тэг би юу ач эхнэрийг би өөр нэг бараг суудаг болохоор яг сайн юу нэг эхнэрийг дутчих. Та ерөнхий юм шүү дээ. Эсвэл нь бол Та болохоор мөнгө хураад хүн юм биш үү? Бараагаа эхнэрийг дутчих. За. Ах хитрхи зөөлөн хүн Тий. орж ирдээ өр 50 гэсэн хүн болгонд нэг өгдөг. Тэргүү адагтай. Сайн байна уу? За шинхэн нэр үү? Санхүү яг санхүүг барьдаг ороод ирлээ. Юу ч их чи өрийн дэвтрээс явж байгаа. Тэгээд энэ дээр дэвтэр дээрээс бид тэр нэг рандомоор за тэд хөөснээ тэддэх мөр дугаартай айл гээд нэг айлын бас нэг айлын өрийг дарчаа тэгээд бас сэтгэл өргөж бас одоо хамаагүй тэгэл дараа тэр айлд бас буян болчих байлгүй тэ. Хууцын хэлэх үү? За хамгийн араас байж болно. Эсвэл бол хойноосоо тэд Урын игнэний чинь. За. Окей окей. За. Нүрийн хэл. Нүрийн Амбу фильмийн ан та хэлнэ үү? За 5. За 5 дахь нүрний дээрээс одоо доороос идэх айл. 3. Дээрээсээ юу? Дээрээсээ 3 дахь нь. За. За ингээд хоёр дахь нь ингээд заа энэ төр ингээд дарагдсан байгаа харагдаж байна. Сайн даржээ бас марах бас өгч шít бас тий. Энд чинээс ингээд дарцсан юм байна те. Энэ одоо дарсан уу дараагүй нөө? Дараагүй. Энэ. Та дараа л ингээд нөө хасаал яваад 200 үлдсэн байгаа. 609. Энэ зээл авсан гэж байгаа. Аа, зээл авсан гэ бүр ард нь бүр. Тийм, гараа ус. За, окей, угаасаа ингээд суглаа номер одоо 3 дахь айл бол ингээд таарч байна. За, үүгийн өөр ер нь хэд юм? 600 байж байгаа 400. 563 мянга байж байгаад. Тэгээд 360. 36 6 нэмэгдээ 6 яг 600 болсон. Тэгээд 600-аас 400-ийг нөгөөд 200. Хөөрхий тий. Өөрийг гүйцээч тий. Чүлчи. Их жилийн Бид хоёр дээр бичих гэж. Хөөш өвөөг өргөн болгоод Өвөө хоёр дээр бид хоёр дээр бичих. Бид хоёр удаахгүй. Бид тэр их жилийн шинжилээр батараалтай. Өвөөд яг 200 дутсан байгаа байхгүй тий. Тэгээд 400-аа өгчээ 200-г нь байж гэх. За, хоёр дүүдийг очроо. За, энэ бас 200 бас бэлэгдэл шүү тийм үстэй. 200 өгөөд 200 авч унаж гэнүү тий. Яа. Эш байгаа мадраг Сайхан. Амны утга нь гоё. За, За бид нар ч одоо за юу яачих вэ? Чи найз руугаа шилжүүлчихье. Эндээс шууд. за тэгээ. Ичтэй. Өш тэрнээс гадна ингэж болох юм баха. Тойр яш амбу фильмийн санхүү хүнийгээ тэмцтэй. Аа. Амбу Миний фильмийн орлого орж ирээгүй нөө. Захирлын гэхдээ манай захирал нь уг нь анхаа ахгүй тэгээ аагаар эхэлдэг болохоор. Тэгээд яг одоогор манай компани бол яг юм дундын данс байхгүй байгаа л. одоогор орлого орж ирээгүй. Орлогоо гэхдээ ямар ч сайн level тэр саваа бол бэлдээд. Банк те чинийхний за. За тийм үгүй. Ман тэр данс руу тий. А би чамаа Гайгүй манай хоёроо яа. Зүгээр 255. 21 За чи 98 52. Өш тэрнээс хаа ингэж утсан. Муухай жаргалтай байна. Хоёр дүн ингэж утсан байхгүй. Би тэрэ салт нэг адиях хэн хоёрын манлах хоёрын юуг үзээд тэгээд өрөө төсний араас нэг 100 мянган төгрөг нэмж яваадсэн шүү дээ. Тэгээ хоёр дүн яг эндээс нөө нэг харж байгаа зүгээр яг нэг өрх толгоосон хүнд ч юм уу. Би тэрт яг ингээд за хоёлаа гээд тэр нэг зүгээр дахиад нэг юу яагаад 50 50 гаргаад нэг ядаж нэг 100 мянган төгрөг ч гэсэн зүгээр ядаж нэг хүний хасхуу бас. Кам тэр бол Босох юм уу? Дөрмөөс гадуур шүү. болно шүү дээ. Дөрмөөс гадуур шүү дээ. Тэгээ дөрмөөс гадуур хаа дөрмөөс зүгээр гадуур. яг үгүй бас энэ чи юм нэг шиг гоё ингэж тий. Болно. Өвөг дачих чи дачихдаг баларна. За гоё яг. Зар зар. Манай найз дараг. Сайхан ба. Таригдахгүй болтаа. Энд хэн байлаа гэж. За ашиг өвөө маань гоё. За өвөө маань гоё. Тий. Өрөө дарсан баг. Гоё наа хоёртой. Яггүй хоёрын нэвтрүүлэг үзээр за би тэр угнч битэр яатсан та сая он гараад хамаг өр зээлээ өгсөн болохоор өөртөө бас тийм ээ. Тэрнээс биш уган гай би яг орхоо мэдсэн бол яаж сая төгрөг үлдээч гэсэн. Тэгсэн бол орж ирээ дар наатхаа гэж ойрлоо. Хүнээ явахсан бохгүй. 8 сая 7 сая болох. Яа. Сая нь би өгнө гэж. Тий. Өндөр. Та хоёр дүр зээл байгаа юу гэж хоёр ах руугаа дайраа. За манай хоёр маань инглиш шүү манайхаа. За ямар ч гэсэн өөрийнх нь сонгогдсон өвөөгийн 200 мянган төгрөгийн өрийг дарлаа. Дээрэс нь энэ ч бас нэг 3 хүүхэдтэй нэг А байд юм те. За, ийшээ 100 Аавын өрнөөс бас 100 мянган ингээд хасаж өглөө шүү. Хасах юм уу? 100 мянган төгрөг үлдээчлээ тий. За үлдээч Үйлдүүлнэ үү? Тэр хүмүүс нь ирээд хүүхдүүдтэй хэрэгтэй юм аав нуу энэ зээлээсээ хаснаа өөрөө мэдэх тийм ээ. Хааш таал танай дэлгүүрт орохоос хойш. Тий. За явчлаа. Танах хэдэн жил болж байна? Хоёр дахь жилдээ л явж байна. Оо тийм үү. Аа Тэгэхэд бас энэ Шинээр хурж ирээл энэ хавь бацсан юм байна тий гэж. 8 сая өр тавьтлаа бацсан байсан. Энэ 8 саяын дэвтэр биш үү? Дээрэс нь бас бид нар бас нэг зүйлийг мартаад юу гэхээр бас энэ өр тавьж байгаа дэлгүүрийн эздүүдээ бас баярлснаа илэрхийлье те. Хүнд итгээд ингээд өр тавьж байгаа чинь маш том итгэлцэл байна. Дэлхийн хаанч байхгүй систем байхгүй юм чи тий. Зөвхөн Монгол. Тэр чинь нэг зээл тавихгүй бол өстө болохгүй юм чи. Цалингаа буугаал хүүр юмд багасгаад буцаагаал нэг 2 3 оноо л дахиад зээл аваад авъягээл орж иж байгаа юм чи. Өвөөгийн утсыг өгөөчдгөө. За. зааж байгаа. Бас их дуудаж байгаа байхгүй тань. Дансанд нэг ч болчихгүй байна гэдэг. Аа яг иймээсээ л эхэлсэн ч битээ ирчээ. Яг өрийн дэвтэр хийгээд явж исэн. Хүн рүү залгадаг байх гэсэн чинь. Таны дансан зах. Бүжин дэлгүүр тий. Хинкс бөөг. Гомбож мэдгүй мэдгүй өвөөр нь явчихдаг шүү дээ. Гомбоо өвөлөхгүй юу. Би чинь өвөөр нь явчихдаг шүү дээ. Өвөөр нь л явчихдаг. За өө маань уцаас сонсохгүй. Өө яг силберийг хийгээд тоглож байгаа. Силбер хийдэг. Силвер хийдэг үү гэсэн тий. Өвөө минь. Энэ горзок одоо хэдтэй болсон бэ нэг чи? Өө юу л тий хоёр. Аа байсан бэ гомбоо өгөө утсан мөн үү? Мөн Аа Өө байна уу? өвөө нь байгаа юу гандөө? Өвөн Аа нөгөөтэй нь яри. өвөө өвөө Хөшүүн чинь тэгэл хөөх аццээдэл юм. Яг өвөөгийнхөө утсаар тоглож исэн байгаа. Бэлэгнүүд аавна. Нөхөр тий. Тий. Энийг горзок гэдэг юм. Тийм шүү дээ. Горзоо. Байна. Аа, блендер нэр. Аа, сайн байна уу? Гомбо өвөө юу? Тийм бай. Аа, сайн байна уу? Сайхан өвлөж гэнэ үү та? Энд Аа, би нэг энэ нэг буян тогтох гэж залуу байна уу? за Аа, энэ нэг юм өрийн дэвтэр гээд нэг юм влог юм видео бичлэг явдаг байхгүй юу? Нэвтрүүлэг. Нэвтрүүлэг. Тий, тэгээд аа өө та юу юм бэ штэ энэ бүжин гээд дэлгүүрт 200 мянган төгрөгийн өр үлдсэн юм биш үү те? Аа тэрийг одоо би анхаа гээд найзтайгаа нийлээд бид тэр ингээд таны 200 мянгаыг ингээд төлчлөө, та одоо ингээд бүжин гээд дэлгүүрт ямар ч өргүү болсон шүү. Яа бахман чи хаанаас ингэж Өө манай энэ одоо жүжигчин Баясаа Зоргоо гээд нэг юм хоёр жүжигчин залуучууд өрийн дэвтэр гээд ийм нэвтрүүлэг хийдэг байхгүй юу? Тий, тэгээд хоёр дүү нь одоо бас юм залуу жүжигчин байгаа. Тэгээ тэр нэвтрүүлэгт ороод ингээд өрийн дэвтрээс ингээд таг ингээд сонгож жагаад ингээд харанхуй сонгож жагаад ингээд сонгосон чи таны нэр гараад ирсэн. Тэгээ таны одоо 200 мянган төгрөгийн өрийг тэгэлжлээ. Та одоо ингээд ямар ч өргөө болсон шүү. За баярлалаа, би яаж уулзах вэ гэдэг үг. Өө зүгээр өө зүгээр. Тэгээ таныг бас энэ дэлгүүрийн ихчээ сонслоо, мундаг силбер хийдэг айгу сайн хүн байгаа гэд тэгээ сайхан төчлөөгөө, тэгээд эрүүл энхийг хүсье. За баярлалаа, миний хүүхэд. За баярлалаа. За бас бурхан минь яана гинэ зэл. Яаж уулзах уу гэдэг чинь өөр юм. За ашигаш. Энэ гоё мэдрэмж байгаа. Энэ амар гоё. Энэ хамгийн гоё мэдрэмж байдаг байхгүй. Энэ хоолоо сая зангир үү? Хажууд нь Миний нулимс орчиж. Айгу ойрхон болчих. Гэхдээ энэ амар гоё мэдрэмж байна. Харин тий. Али дахиад их яа та. Ээж нэн хадгалаас мөнгө явуулаад та. Өгшөд. За болоо. Нөгөө хүн рүү Нөгөө хүн рүү ярьчих уу? Яриулаа. Таны залгасан хэрэглэгч утсаа салгасан байна гинэ. Мөн үү? Аль Хөвсгөл рүү явж 96? ирсэн. Өчигдөр л 96? Оо за. За яг уу хөвсгөл явсан юм биш үү? Сайхан агаар гарч. Тий. Энэ ойрхон байв. Ирсэн чи 100 мянгатай. Яагаад ч юм те. Өдөрөөс яваад. За ашгүй. За Гоё. танд бас маш их баярлалаа. За маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Энийг явах лээ. За хөдөлгөөх. За хөдөлгөө. За сайхан баярлалаа. За баярлалаа агч. Баярлалаа. Ах баярлаа. А юу яаж байгаа шиг доолж гарч байгаа шүү дээ. Энэ ах эхнэрээ дагуулж чаа доолж ажиллагаа уран сайхны кино гарч байгаа шүү. Cinema Next So Media гэдэг аппликейшн татаад үзэж болно. Тэгэхээр талаас руу явахгүй бол энд байж байгаа цөмөд Утсан дээрээс сөө медиагаар үзэж болно шүү. Хоёр дүүн анхны уран бүтээл хийж байгаа. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Тэр нэг хэний орсон дугаар байлаа. Эмийн сангаас өр дараа. Эмийн сангаасаа. Эмийн санд өр тавьтай. Тий. Тэр бас их Тэгсэн чи антибиотикод хэлсэн байгаа байхгүй юу? Хүүхдийн мөнгө буухаар өгье гэж бодож байлаа. За ямар шүү байдаг юм бэ? Амар гоё юм байна. Амар шатаачат те. Ямар шүү байдаг юм бэ? Энэ нөгөө нэг юм шатан гэхээс л айгүй том гоё мэдрэмж юм. Ялцч нэг юм. Цаанаасаа нэг юм. Бид хоёр ч гэсэн одоо анх яг нөгөө нэг ах нарын студ дээр очиад нөгөө хонцол хойтол сайны газар зээлэл хоол зээлэл тэгэл 7 хоногийн дотор л зохицуулаад өгдөг гэсэн. Гэтэ бас нэг үе бол дүүнер маань машин хэрэгтэй. Бас нэг хүний үр дарах хэмжээ. Албаш та ах нар хаус амьдрдаг чи дүүнер надагнаа машин тоосон дээрээс та. Хааусан ч юм юм. Йоо. Надагнаа ах нар хаус биш юм гэд хотгонд орчод дүүнер бас нэг хөрөс 41-ийн дайтай байх байлгүй тий. Заавал 41 хийж билээ. Биш. Хамгийн анх цалин яаж авч ирсэн? Хамгийн анхны цалин. Бэлэн мөнгө гар дээр авч ирсэн. Би ч одоо бүр баг штэ. Баг. 8 ч үн бүр. Тийм шүү дээ. 8 ч үн бүр багасаа. Баг. Энэ чи багасаа өндгөө зараад би яг хийсэн тэр төрөд болж ирсэн. А хамгийн их мөнгө гэх юм бол би нэг вогоондоос нөө юм давс үүдэн шүү За. дээ. Нэг вогоон давс буулгаад яг гар дээрээ яг бүтэн нэг өдөр ингээд өнгөрөөд үүр цайгаад дуусчихсан байхгүй. Тэгээд давс үүрхэр нэг юм ам атчихсан шүү дээ. Амар штэ. Тэгээд дуруу муруу ингээд Хөлс мөстэй зуурсан. Хөлстэй зууралд амар болсон. Тэгээ яг маргааш өглөө тэр чинь тухайн үед чи тэр чи хэдэн он юм бэ? 10 жил байсан гэсэн үг шүү дээ. 10 он юм уу? Тэгээд яг үүрээр дуусаад яг нэг 120 мянган төгрөг гатгацсан явж. Тэгээд нэг юм атар талах барьсан. Найзтайгаа хуваацсан явж. Тэр л миний хамгийн том зэл. Гоё шүү дээ. За тэгээд өрийн дотор влог маань энд хүрээд өндөрлөж байна. Тэгээд Викторийн урилгыг аваад нэвтрүүлгийг маань тийм цаг заваа гаргаад энэ ч бас нэрээ бас явдал болж байгаа зү өдөржингөө Тийм тий. Тий. Тэгээд урилгыг авч орсон хоёр дүүдээ маш их баярлалаа. Тэгээд уран бүтээлд нь өстой өндрөөс өндөр амжилт хүсэн өрөө. Тэгээд хамгийн сайн сайхныг хүсэн өрөө чанд гоё байна, баярлалаа. За, баярлалаа. Хоёр ах ч гэсэн баярлалаа тий. Тэгээ хоёр дүүгийнхэн киноос нөө So Media Cinema Next гасаар л байгаа шүү. Бас тий. За, тэгээд оруулсан кино. За, тэгээ өрийн дотор нэвтрүүлэг маань Сэ нэглэлзээр одоо хагас өдөр бямба гараг болгоны орой гарч байгаа. Дээрээс нь Баясаа Зориг хоёрын YouTube хуудсанд байршиж байгаа. Тэгээд subscribe дараарай. Тэгээд гоё дэмжээрэй. Тэгээ ялангуяа гадаад байгаа монголчууд маань бас хоёрыг бас одоо ингээд таниад эхэлчих байхаа. Яа, Тэр өрийн дотор гадаад өөрөө гадаад руу гарсан байна шээ. Үгүй, өрийн дотор нэр яг нэг Монголын амьдрал ямар байна те, гэр бүлийн амьдрал нь ямар байна гэд гадаад байгаа улсууд их үздэг юм байна. Гадаад байгаа монголчууд одоо шин Америкт байгаа, Солонгост. Тэгэхээр одоо та хоёр бол гадаад руу гарахад бол бас ингээд танигдчлаа гэсэн үг. Мөнгөтэй урлагийн ах нар ороод байгаа шүү. Энэ шүлэгтэй. Долж ажиллагаа Шведийн Стокгольм. Европоор тавьсан. Ерөөлөр болсон. За, нэвтрүүлэг маань энэ түрээд өндөрлөж байна. Даамт байгаад баярлалаа. Дараагийн дугаар хин орохыг таашгүй. Яа! Магадгүй тааж магадгүй. Хамт байгаад баярлалаа. Урилга хүлээн авсан хоёр дүүдээ баярлалаа. Дараагийн дугаарт хин орохыг таашгүй. Энэ болгоо нөгөө одоо ингэж маань төрлөг ингэдэг байхгүй, одоо зарим Зарим оруулаач. Үгүй, харин тийм нэг битээр нэг улс төрдөөс ангид байхыг нэг төгсдөг. Бас тийм шүү. Хоёр болохоор ингэж тахгүй, одоо чинь хүмүүс бэлэнтлэг сэтгэлгээ суулгаж юм ч юм уу, эсвэл одоо бүгдийг төлж чадахгүй ч гэх юм, ингээл өөр өөр комментууд байдаг. А гэтээ бол дугаар болгон дээр бид нар санамсаргүй байдлаар үр дарж байгаа манай төрлийн дүрм нь одоо тэрэндээ байдаг. А бүх хүнд нөлөөлж чадахгүй, бүх айлын өрийг дарж чадахгүй, одоо тэгж чадахгүй ч гэсэн одоо сошиал орчинд бидний хийж чадах бяцхан ажил бол одоо энэ байла. Өрийн төсөртэй одоо бяцхан ч гэсэн одоо өрийн төсөртэй хамт бидэнтэй хамт байсанд баярлалаа. Манай анхаа буйна хоёртой маань хамт байсанд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй. Бам бам. Яа. Үзэгчдэн хүртэл амар. Амбуга явахгүй. А бо бо бо. Бу бу. За, баярлалаа. За. Баярлалаа, баярлалаа. За, баярлалаа.